засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг газар зохион байгуулалт геодез зөв зүйн газар. Өнөөдөр Монгол улсын нийт газар нутгийн иг хамарсан 330 сум 21 аймаг нийслэл Улаанбаатар хот болон суурин газруудыг хамарсан хөт зохион байгуулалттай ингээд нийтдээ манай байгууллагын хэмжээнд бол 1039 хүн одоо газрын харилцааны салбарын шинтгэлийн арга хэмжээг зохион байгуулахад оролцож ажиллалаа. Монгол улсын иргэн газар өмчлүүлэх одоо асуудал ихснээр 15 дахь жилийн болж байна. Тэгээ энэ 15 жилийн хугацаанд Монгол улсын нийтдээ 600 гаруй мянган иргэнд нэг 60 мянган га газрыг өмчлүүлэх ажлыг зохион байгуулж нийт иргэдийн 18% нь өнөөдөр газраа одоо өмчлж авахтай авсан байна. За энэний өмнө газар өмчлөлийн хуулийн хэрэгжих хугацаа дууссан учраас энэ жил одоо шинээр газар өмчлөлийн хуулийг шинж санаачлан оруулж улсын хурлаар 10 жилийн хугацаатаагаар одоо хугацааг сунгалаа. Газрын мэдээллийн нэгдсэн систем бий болох, ялангуяа орон зай мэдээллийн дэд үтс гэж энэ системийг Монгол улсын нийт одоо нутаг орныг хамарсан, байрлал суурилсан төрийн болон төрийн бус байгууллага хувь хүмүүсийн оролцоотойгоор бүрэн ашиглаж болох нээлттэй мэдээллийн системийг одоо бий болгохоор ажиллаж байна. За энэ ажлын эхлэлийг бол нэлээд сайн тавьсан. Энэ ажилд бол гадаад дотоодын одоо томоохон байгууллага, ялангуяа Дэлхийн банк, Нэгдсэн үндэстний байгууллагын дэмжлэг туслалцаатайгаар энэ ажлыг бол хийж байгаа. Газар зохион байгуулалтын улсын ерөнхий төлөвлөгөөг бол засгийн газраар оруулж батлууллаа. За энэ ерөнхий төлөвлөгөөний үндсэн агуулга бол газрын одоо цаашдын шинтгэлийн бодлогын үзэл санаанд суурилсан газрыг эдийн засгийн үнэлэмжийг газар өөрөөлөл ямар ч газар үн цэнтэй үнэлэгдсэн байхаар одоо бодож энэ газар зохион байгуулалтын төлөвлөгөө хийсэн байгаа. Кадастрын мэдээллийн нэгдсэн системийг хийж үүсгэнд нь дууссан. За энэ системэн бол одоо бүртгэлийн ерөнхий газартай дээр байдаг бүртгэлийн ерөнхий системтэй уялдуулах холбох ажлыг хийлээ. Энэ ингэж хийснээрээ бол өнөөдөр газар эзэмших, ашиглах, өмчлөх бүх одоо эрх зүйн харилцаа үүссэн. Газрын харилцааны энэ бүх асуудал бол манай газрын нэгдүүл мэдээллийн сан, улсын бүртгэлийн мэдээллийн сан давхар бүртгэгдэж ингэж баталгаажлагдаж хууль эрх зүйн чадамжийн хувьд бол улам нарийн болж ингэж байгаа гэдгийг бас хэлэхэд таатай байна. За мөн энэ өнгөрсөн хугацаанд мөн хаягийн мэдээллийн системийг хийж одоо бүх сумдууд, аймагуудад бол хийлээ. Одоогийн байдлаар бол нийслэл Улаанбаатарт хаягийн мэдээллийн системийг бол хийж олон улсын ZIP кодтой уялдуулсан мэдээллийн нэгдсэн систем байгуулахар ингэ ажиллаж байна. Хот байгуулалтын мэдээллийн сан гэж бол цоо шинэ ажлыг бол хот байгуулалтын хуулийн хүрээнд хийж байна. За хот байгуулалтын мэдээллийн сан бол үндсэндээ Монгол улсын хот байгуулалт барилгажих энэ бүх үйл ажиллагааг одоо процессын дагуу бүртгэж хянаж тэрнийг одоо хууль эрх зүйн баталгаа болгож баталгах ийм боломжийг хангаж ингээ нээлттэй иргэдэд мэдээлэл өгөх ийм боломжийг хангасан ийм систем үүсэх юма гэж одоо үзэж байгаа. Засгийн газраар хамгийн одоо гол шийдвэрлүүлсэн томоохон асуудал бол газрын суур үнэлгээний асуудлыг шийдвэрлүүллээ. 1997 онд анх батлагдсан суур үнэлгээг 21 жилийн дараа бид нар Монгол улсын нийт нутаг дэвсрийг хамарсан 31 бүсчилттэй ийм суур үнэлгээний систем, нийслэл Улаанбаатар хотод бол 17 бүсчилттэй ийм үнэлгээний системийг байгуулж бүсчил тус хүрээрээ үйл ажиллагааны чиглэл тус хүрээр нь тус тусад нь үнэлсэн. Үндсэндээ газрын үн цэнийг бодитоогоор тодорхойлж болох, тэрний үр өгөөжийг бодитоогоор одоо харж тооцоолж болох амн төлбөр тооцооны одоо үндсэн суурь хэрэгсэл болгож болохоор ийм үнэлгээний системийг боловсруулж засгийн газраар батлуулж авсан нь манай хамт олны бас томоохон амжилтаа гэж үзэж байна. Нэгжлийн хугацаанд мөн бид гадаад хамтааны ажиллагаа өргөнүүлэхэд нэлээ чухалчлан анхаарсан. Одоогийн байдлаар манай байгууллага Евроазийн бүсийн орон зай мэдээллийн системтэй ажиллаж байна. Азийн бүсийн орон зай мэдээллийн зөвлөхүүдийн хороонд орж ажиллаж байна. За мөн нэгдсэн үндэсний байгууллага Дэлхийн банктай орон зай мэдээллийн дэд үтс байгуулах чиглэлээр хамтран ажиллаж байна. Access програмыг
одоо үндсэн эзэмшдэг Израиль компантай хамт ажиллагаа өргөнүүлж Монгол улсад хамгийн сүүлийн үеийн ArcGIS Pro програмыг хэрэгжүүлэхээр одоо төлөвлөн ажиллаж эхлээд байж байна. За мөн Өмнөд Солонгос, Түрк, Сингапур, Австрал гэхчээтэй энэ орнуудын нийжил төстэй байгууллагуудтай хамт ажиллагаа өргөнүүлж хүмүүсээ татлагдуулж сургах тэдний одоо дэвшилт зүйлийг авч хэрэгжүүлэх чиглэлээр бол нэлээ тодорхой арга хэмжээнүүд авч хүмүүсээ сургам татлагжуулж ажиллаж байна. Газрын шинтгэлийн бодлогыг хэрэгжүүлэх, хууль эрх зүйн орчныг хэрэгжүүлэхэд бол бид их анхаарч байгаа. За газрын хууль бол 2002 онд шинжлэн батлагдсанаас хойш бол өдөөлт одоо ерөөсөн энэ нийгмийн эдийн засгийн хөгжлийн энэ чиг хандлагад үндсэндээ нийцхэн болоод тэрний шинжлэх юм уу ямар нэгэн одоо өөрчлөлт бол ороагүй байгаа. Тийм учраас одоо нийгмийн эдийн засгийн өмнө тавигдж байгаа шин зөрилтийн хэмжээ хоёрдугаарт газрын эдийн засгийн утга агуулгыг сайжруулахын чиглэлээр гуравдугаарт нь иргэний хууль эрх зүйн орчинтой одоо энийг уялдуулах чиглэлээр газрын хуулийг шинчилэн боловсруулах ажлыг бол хийж хилцүүлэг зохион байгуулах ажлыг бол явуулаад байна. Ингээ 19 онд багтаагаад өдөр газрын хуулийг цоо шин агуулгаар цоо шин одоо үйл баримтлалын үндсэн дээр одоо улсын хурлаа өргөн барьхаар бэлдэж байна. За ингээ манай хамт олны хийж бүтээсэн ажил чамгүй байгаа боловч энэ талар бол бас доголдолтой авч хэрэгжүүлүүлэхтэй газартай холбоотой маргаан давхцал гэгчтэй маш олон асуудлууд манай салбарын нэр хүндэд нэлээд нөлөөсөн юм асуудлууд байдаг. Энэ чиглэлийг бид нар бол иргэдэд хамгийн гол нь бүх газартай холбоотой шийдвэр, түүний ашиглалтын үйл ажиллагаа, бүртгэлийн үйл ажиллагаа, олголтын үйл ажиллагаа гэхэд энэ бүх системийн үйл ажиллагааг бүхэлд нь автоматжуулах, цахим хэлбэр шилжүүлж иргэдэд нээлттэй болгох төлөвлөлтийн эсвэл ахгуулаад газар олголтын шат хүртлэх бүх асуудлыг цахим хэлбэр шилжүүлж иргэдэд нээлттэй болгох чиглэлээр одоо ажиллах гол зорилт одоо болж байгаа гэдгийг бас хэлье. За 2019 онд бол бидний өмнө нэлийн олон томоохон зорилтууд байна. 2017-18 онд хэрэгжүүлж эхэлсэн энэ ажил улам цааш баталгаж хэрэгжүүлэхийн чацуу бид нар одоо кадастрын мэдээллийн системийг шинэ бүртгэлийн мэдээллийн системтэй холбочлоо. Одоо энийг ингээд татварын мэдээллийн системтэй холбоно. Ингээд бусад төрийн байгууллагуудын хэрэглээнд нэвтрүүлэх чиглэлээр ерөөсөн бүх энэ төрийн байгууллагууд ажиллаж байгаа энэ мэдээллийн системийн суур мэдээлэл болгож ашиглах шин чиглэлээр бид бол гол нь бэлтгэл болгож ажилланаа. За мөн түүний зэрэгцээ газрын цахим биржийг ерөөсөн бүрэн хэмжээнд ямар ч алдаа мадаггүй ажилладаг энэ системийг одоо явуулна. За мөн газрын шинтгэлийн үндсэн суурь болсон одоо газрын хуулийг эдийн засгийн агуулгатай иргэний хуулийн эрх зүйд нийцсэн иргэн аж ахуй нэгж төрийн өмчийн газрын бүртгэл тооллогыг ижүүрэн хамруулсан ийм одоо хамруулж хийхээр бодож энэ газрын хуулийн шинжилгээ хийхээр төлөвлөж байгаа. Энэ газрын хуулийн батлуулсны үндсэндэр Монгол улсын хэмжээнд газрын бүртгэлийн нэгдсэн систем шилжүүлэх ажлыг 20 онд багтааж бид хийхээр төлөвлөж байна. Орон зай мэдээллийн системийг Дэлхийн банк болон нэгдсэн үндэсний байгууллагатай хамтарч энэ 20 онд багтааж нийтийн хэрэглээ болгож ашиглах энэ одоо асуудлыг бол одоо бүрэн шийдэхээр зорж байгаа. Газар зохион байгуулалт, геодез зураг зүйн газрын хамт олон болон түүний харьяа Монгол улсын нийт нутгийн өсрийг хамарсан 330 сум 21 аймаг нийс Улаанбаатар хотод ажиллаж байгаа нийт манай ажилтнууд мөн энэ салбарт ажилладаг эрдэмтэн мэргэд оюутан сурагч та бүхэндээ газрын харилцааны талаар энэ шинтгэлийн бодлогыг хэрэгжүүлэх чиглэлээр өөр өөрийн одоо эрхэлсэн ажлынхаа хүрээнд улам их амжилт гаргаж улам хариуцлагатай ажиллаж иргэдтэй ямар ч чирэгдлгүйгээр хөнгөн шуурхай үйлчлэх нэр төртэй төрийнхөө ажлыг авч явах энэ чиглэлээр сайн ажиллахыг хүсэж байна. Та бүхэнд ажлын амжилт, эрүүл мэндийн сайн сайхныг хүсье.